Hey guys. За крипто өрсийн ээлжийн нэг дугаар хүрч байна. За энэ дугаар нь бол мэдээж Binance дээр болж байгаа launch pool-тэй холбоотой. За IONet гэдэг төсөл гарч байгаа тийм. За юуны төрөнд бүгдээрээ launch pool ихэнх болох тухай иргэд нэг сэргэн санацгай. За хэрвээ та компьютераас холбогдож байгаа бол одоо Binance.com-ийнхоо more гэдэг төслүүд дараад за тэгээ энэчнээс нь болонгууд launchpad launch pool гэсэн төсөл рүү орох ба. За ингээд ирэхэд орнгууд одоо Binance-ийн launch pool дээр идэвхтэй project одоо төсөл явж ийн үгүй юу? Одоо хураахад хэрэг хуцаа үлдсэн бэ гэдэг мэдээлэлүүд гарч ирдэг. За launch pool хэсэгт нь болонгууд AI гарч ирсэн тийм. Төвлөрсөн бас AI computing болон cloud platform оо гэдэг. За энэ дээр болонгууд 20 сая IONet coin-ийг одоо ингээд FTUSD болон BNB stake хийж байгаа хүмүүст тарааж өгөх байгаа. За яг энэ шагналын тарах хугацаа нь бол одоо нэг 3 өдөр 18 цагийн дараа дуусахаар харагдаж байна. За одоогийн байдлаар 77,000 хүн FTUSD-гэ стейклсэн. Нийтдээ 1 тэрбум гаруй доллар үнэлгээтэй FTUSD стейклэгдсэн байгаа юм байна. За BNB pool дээр нь болонгууд 17 сая BNB стейклэгдсэн байгаа. Нийтдээ 66,000 аккаун одоо бүртгэлтэй хаягнаас стейклсэн гэсэн үг. За дүнжиг эхэлж байгаа учраас бол энэ дүн бол ингээд орлогчийн тоол харьцангуй бага байна. А гэхдээ стейклж байгаа дүн нь бол тиймж бага биш харагдаж байна те. За тэгээд хэрвээ та Mega Dropt оролцоод BNB-гэ төвчсөн байгаа бол давхар энэ launch pool-ийн одоо reward-аас авахар тооцогдчих хэвээр. За тэгээд мэдээж FTUSD-гээс илүү BNB stake-лэх юм бол олох reward нь илүү өндөр байдаг. Reward буюу шагнал гэсэн үг. Цаг тутам 17,000 IO coin BNB stake-лэх гэж хүмүүс ингэж хувь тэнцвэрсэн маягаар хувааж тарагдаж байгаа. Харин FTUSD stake-лж байгаа хүмүүс бол 3125 IO coin цаг тутамд ингээд хуваалгаж тарагдаж байгаа юм байна. Хэрвээ та ханшийн эрсдлийн бодоод ханшийн эрсэл хүлээхгүйгээр одоо энэ урамшуулт нь IO авья гэх юм бол FTUSD стейклүүл зүгээр. Ханшийн эрслээс илүү одоо өндөр өгөөж авах боломжтой гэж үзэх юм бол BNB стейклүүл зүгээр. За энэ хүү одоо стейклийн launch pool-д орсон тул та ерөөсөө BNB мөн FTUSD авал стейк гэдэг дооч дараал орхиход л ерөөсөө хангалттай. Тэгээд 3 өдрийн дараа бол юу дуусна. А 3 өдрийн дараа бол стейк нь дуусаад тэгэд яг листийнхаа өмнө та бүхэн одоо яг хэр хэмжээний IO coin очих хэвээр тэр нь ингээд таньд шууд spot wallet руу ч ороод ирэх байгаа тий. За launchpad-ны бол 55 дахь төсөл болж орж байгаа баха. Юу launch pool-ийн launchpad бол ер нь бол зөвхөн байгаа шүү дээ тий. За тэгээд IONet тэгээ хэрэглээ санаа танилцсан. За IONet юм бол юу н урамшуул явж байна гэдэг мэдээлэл бол аль дээрээс хойш ерөөхдөө бол явсан байгаа бох. За зарим хүмүүс бол олцсон баг. За энийг бас олон хүмүүс нэг Sean таа андуурч илээ. За IONet бол ер нь бол юм төлөвсөн бус одоо юм видео карт төрөсөн ч юм уу үйлчлэх үзүүлдэг. Тэр нэг Amazon Cloud Service гэж үүдэг штеп. Тэрнтэй одоо өрсөлдөхөр оо тийм үрсэлтэн ч удаа сайтай хаашаа нэг адилхан үйлчлэх үзүүлдэг тийм блокчейн дэс суурилсан төсөл болоод байгаа. За та хэрвээ ингээд өөр төрөө тийм ашигладгүй чипүүдний юм уу байдаг бол тийм одоо видео карт байдаг бол тэрийг IONet-тэй холбоод орлого олох боломж бол бүрэн байгаад байгаа. За тэрний нэг жишээ нөх юм бол одоо энэ Ignition Reward Program гэж байгаа. За энэ болонгоот нэг IO coin-ыг одоо чипүүгээ ашиглаж байгаа хүмүүс бол ингээд шанал урамшуул болгож өгөх. Тэрний одоо ингээд season 3 буюу яг одоо идэвхтэй явж байгаа нь бол энэ байгаа. За тэгээ 6 сарын 1-ээс 6 сарын 31 дуустал явна. Нийтдээ 7.5 сая IO гэдэг coin-ыг тараахаар байгаа. За тэгээ 6 сарын 24-ны 6 сарын 6 сарын 30 гэдэг. Хэрвээ танд одоо video card байдаг бол та video card-аар давхрын IO net төр video card-аа төрөөслүүлж ажиллаулаад орлого олох одоо орлого олох энэ IO coin-оос авах боломжтой байх нэ. За ерөнхийдөө бол юунаас CPU болон GPU аль алины ашиглаж ажиллаж болно. Гэхдээ GPU одоо ашиглах юм бол илүү их хэмжээний IO coin авах боломжтой байгаа. Тэгээд дээрэс нь модулаас бас хамаарна. За энэ модуль байх юм бол 0.1, энэс дэше байх юм бол 0.25 гэдэг ингээд авах одоо юу гэдгийг урамшуулж хэмжээ улам ингээд өсөөд явж байгаа тийм. RTX 4090 мөртэй бол ингээд бүхлээр нь тооцож явна гэх мэтчлэн ийм давуу талууд бас байгаа. За CPU-гийн хувьд ч гэсэн адилхан байгаа. Та хэрвээ яг нөгөө нэг GPU-г ашиглаж энэ coin-ыг бас Binance list хийсэн дараа ч гэсэн ашиглахыг хүсэх юм бол энэ Season 3 Ignition гэдэг хөтөлбөрт нь хамтаар гэж зөвлөмөр байна. За ямар ч та ч энэ дээр нь ингээд
одоо рендер мендер бас бас төслүүдтэй хайсуулаад Ionet дээр бол ингээд хамгийн олон ихтэй GPU одоо ингээд байгаа гэж ярьдчихсэн. За рендер дээр нэг 1200 жилүү ихтэй тим чип байдаг бол энэ дээр Ionet дээр бараг 22000 гаруй ихтэй GPU байгаа. Тэгээд нэг зүгээр ажил нь очих юм бол тэрийг энэ GPU-г төрөөслүүлэл одоо тэр нөгөө нэг видео рендер хийх гэдэг ч юм уу, тэр нөгөө нэг AI хөгжүүлэхэд ч юм уу ингээд тэр чинь хэрэгтэй тооцоололтын GPU ашиглаж хийнэ гэдэг юм бол эднийх лөө хандаад төлбөрлөлүүд хийж болох юм байна лээ. За тэгээ Ionet-ийн энэ Ioncoin бол мэдээж Ioncoin-тэй хүм бол GPU төрөөслөх хэрэгтэй бол Ioncoin-ороо төлбөрөөр хийж болно. За хэрвээ та GPU чи одоо видео карттай хүм байх юм бол тэрийг ашиглаад Io гэдэг coin-ыг бас олборлоо тааж болно. За эднийхэн дээрэс нь ер нь бол хэрэглээний бас давхар засаглалын гэдэг юм цуг явж байгаа байх шүү. Засаглалын гэдэг нь одоо тухайн энэ Io дээр ямар нэгэн шинжилэл апдейт хийе гэхэд таны санал та coin hold хийдэг бол таны санал чинь бас эднийд нөлөөлнө гэсэн үг. За тэгээ энэ төслийн хамтгаар нь ерөөдөө Solana, Aptos, Render гэсэн төслүүд байгаа. За тухайн төслийн одоо нэг Falcon гэрэн бол Solana дээрээ хийгдсэн. За угаасаа нэг тийм хурдан хайлцан дээр бас Solana-г илүү тохиромжтой л гэж үтсэн юм шиг байгаа. За ерөөдөө IoT төслийн хувьд бол иймэрхүү байна. Аа та дэлгэрэнгүй мэдээллийг бас өөрхөн сайт ороод үзвэл их сонирхолтой байж магадгүй. Одоо нэг cloud computing гэдэг зүйлийг ч юм ингээд давхар coin-тэй холбож хагаад ингээд дэлхийн нийт бага угаасаа ашиглаж байгаа ашиглахгүй олон GPU-ыг цуглуулад энэ хүчээр ингээд тэр компьют хийх юм уу тэр нэг юм тооцоолох чадварыг нь ашиглаад явал яах юм бэ? Тэгээд энэ хүмүүстэй IO гэдэг урамшуулыг юу гэдэг санаатай төсөл. За тэгээд хэрвээ боломжтой бол амжилт сонирхож авч үзээрэй. За хэрвээ юмд нь launch pool орж амжихгүй бол 2 дугаар цагийн ажиллагаа эхлэх үед нь тухайн coin-ы ханшийн савлгаан дээрээс бас зөв төлөвлөгөөтэйгээр арилжаа их боломж байдаг. За ингээд хүлээж авсан та бүхэндээ баярлалаа. Баяр та.